Та сабскрайб дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Зохиолч Томас Майнрид. Дэлхийн сонгодог зохиол. Хурлиз бүсгүй. Дөрөв дүгээр хэсэг. 20 дугаар бүлэг. Миний өдрийн тэмдэглэлээс. Хевтрийн уйдгартай өдрийг нөхцөөж жаахан чадахгүй садаархахын тулд тэмдэглэл хөтэлдэг байлаа. Өрөөнөөсөө цохойдөггүй өвчтний тэмдэглэл үнэндээ огт сонирхолгүй байх нь лавтай. Гэвч би үйл явдлыг гэхээсээ бодож санснаа голдуу бичдэг байлаа. Түүнээсээ хідэн хууцыг энд толилуулах гэсний учир бол гойд сонирхолтой хэмээсэндээ ч бас. Харин миний би бизнесний эдлэнд байсан хугацаанд эдгэрийг бичсэн тул тухайн үед төрсэн зарим бодол болсон явдлын талаар арай эндүүгүй зөв мэдээлэл өгч чадах юм аа. 7-р сарын 12. Өнөөдөр би өндийч жаахан юм бичих дөнгөхтэйг болвоо. Гадаа туйлын халуун байна. Цэцгийн анхлуун чамин үнэр сэнгэнүүлэн нэвтүүлсэн зөөлн сэвшээ салхи үгүй байсан бол энэ халууныг тисхийн аргагүй байхсан. Энэхүү сэвшээ салхи Мексикийн булангаас үлээж Борн Поншартрин Мориа Нур дээгүр гараад иржээ. Миний би Мексикийн булангаас 100 гаруй бэрийн алсад усны эхөөд сууж байгаа боловч их газрын далай болсон эдгээр аврах том нуур Миссисипи мөрний бэлчирт нээлж цутгаад төрөлхийн үеэр шинэ Орлеонд хэдхэн бэр дөхөж умар зүг улам цаашлан оддөг билээ. Эх мөрн намаг шалбаагийг өнгөрч Бринжерсийн хойд бийд ойр очдог бизээ. Энэ далайн сэвшээ салхи доод Лузанагийнханд маш их тустай юм. Ийм салхи сэрүүцүүлдэггүй байсан бол цууны хэдэн сард шинэ Орлеонд хүн суух нөхцөлгүй байхсан. Манай эдлэнд нэг шинэ харгалзагч ирсэн бодвол Доминик Гуан томилсон хүн байх гэж Скипи ойрл. Тэр хүн нь шүүхчээс захиа авч ирсэн гэн. Доминик Гуан явуулсан хүн байж том болзошгүй ма. Хойноос нэг хоосон цагаан хүн ирсэн. Тэгэд бас Янки шүү. Гэсэн үгнээс нь үзвэл манай Скипи тэр шинэ хүнд их л аймуутай байгаа чи. Хараарстнууд боол юм уу? Эзэмшил газаргүй хүнийг хоосон цагаан хүн хэмээн нэрлээд баахан зөөвцдөг болохыг нь ажигласан юм. Тэр үгэн дургуцлыг илтгэх тул нэгрийн амнаас ийм үг гарах юм бол цагаан арстн доромжллоо хэмээн үзэж суран ташуураар оролдох юм уу? Эсвэл хагархай хушгины тосоор арсыг нь тосолтол саваагаар нүддэг байна. Шинэ ангил мужийнхан буюу өмнөд мужид хилдгээр Янки нар хамгийн хэрцгий харгалзагч байдаг гэж боолчууд итгэх бүлгөө. Гадаадынхан Америкчуудыг нийтд нь үл тоомсорлон хочилдог Элнер нэгдсэн улстай бол арай л явц утгатай бөгөөд зөвхөн шинэ англиныг даажгансан хоч билээ. Ер нь их оронч сэтгэлийг шогсон аястай нэр тул Америкун бүр өөрийгөө Янки хэмээн омог бардам нэрлдэг ажээ. Өмнөд мужийн хар арстнуудын хувьд Янки гэдэг нь хараалын муу үг бөгөөд хөрөнгө мөнгөгүй хэр санаатай өөдгүй хүнийг хэлдэг. Бэлэнч муухай хараал зодож занчих өөсөвөрөн гоочилж доромжлох зэрэг альва муу үйлийг илтгэсэн үг байна. Бас ташуур, сава, шэлбүр гэсэн утгыг илтгэж байдаг нь харамсалтай агаад хачирхалтай. Пуританизм гойд их ноёрхож шашны цэвэр сургаал ёс суртахууны хатуу номлодог газрын хүмүүс тийм байна гэдэг үнэхээр хачирхалтай. Энэ нь зэрвс харахад авцалдаагүй хачин мэт санагдах боловч эцсийн эцэстүүд дээл хачин биш ажи. Өмнөд мужийн нэг хүн надад учрыг ингэж тайлбарлаж бил. Чухамхүү пуритан шашин хүчтэй дэлгэрсэн газар элдв булсын муу мухай явдал газар авсан байдаг юм. Пуританизмын хууль ёс гормийн түшиг болсон шинэ англи мужийн тосгон суурин үе олон Ньюмпс ду Паве буюу янхан хүүхнэр Нью-Йорк, Филадельфия, Балтимор, Шинэ Орлеоныг хангаа зогсохгүй каталог шашны гол төв болсон Кубад маш их хэмжээгээр гаргаж байдаг юм аа. Ийм өгөөжтэй хөрснөөсөл Америкийн нэрийг хөөцсөн 9 шүдийн ловерчин, мэгчин, шунхай худалдаачин төржээ.
үүнийг хачирхах явдалгүй. Энэ бол хуурмаг шашны зайшгүй үр дагавар юм. Жинхэнэ сүсэг бишрэлийг огоорн шашны ёслол зан үйлийг сахих төдийгөр хэлбэрдэж хүмүүс үүргээ умартаж үл ойшоодөг болжээ. Энэ нь ч үнэмшилтэй тайлбар мэт санагдаж билээ. 7-р сарын 14. Өнөөдөр бизнесэн авхаа хоёр удаа А8 Лавророг дагуулсаар орж ирлээ. Бид нэг л хэцүү албадсан маягтай ярилцаж эсвэл хэдхэн үг солиод л болдог байв. Харвас Южени авхаан сэтгэл хямран шаналсаар агаад амнаас унах үг бүр нь үе гоник дүүрэн байхаж. Анхандаа Антуан гуан хойноос л гашуудж байна гэж бодож байсан боловч хэдийн тайдхармар зэгсэн хугацаа өнгөрсөн тул ингэж тайлбарлах аргагүй болов. Тэгэхээр ондоо юмдал зовоод байгаа юмсан ч би бие барих гэж зовж байваа. Авророгийн бараг хараад л барьцалдаж энгийн нэг хүүрнэж чадахгүй үгээ олохгүй самгардан орхидог байв. Авроро яранд оролцдоггүй, харин үүд тушаа юм уу эсвэл эзэгтэйхэн ард бидний яриаг хүндэтгэлтэйгээр сонсон зогсдог байв. Түүнийг анхааралтай харахад урт сормуусаа буулган газар ширтээд сэтгэлийнх нь гүн рүү шагаах боломж үл олгох бүлгүй. Өөрийгөө яаж ойлгуул хийт. 7-р сарын 15. Скепио шинэ харгалзагчдаа дэмий дургуулхээгүй байжээ. Анхны үнэлгээ зөв байсан юмсан ч тэр эрхмийн талаар ялимгүй гурван зүйл сонсоод буянтай өвгөн Антуан гуан дараа тунч маруухан хүн ярьжтэй гэдгийг би даруй ойлгосон юм. Эний алдамт хөөрхий Антуаны тухай хідэн үг дуртахад эдлэнгийн доохонтой Антуаны цогц баахан гойлонтой хөвж явсныг олсон хэмээн шуугсан боловч энэ дүрл байв. Нэг хүний цогцс олдох нь олдч. Тэгтээ бизнесний бойд ач биш, харин өөр нэг золгүй хүн байсан юмсан ч. Намайг хутгалсан нөгөө этгээд живчхээгүй байгаад мэдэх юмсан. Хэлмэгцэн олон хүн Бринжерст байгаа гинэ. Онгоцны тавцан дээр байхдаа гимтэж шархтсан зарим хүн нас барч. Халуун уурт цоргуулж түлэгдсэн хүн ёстой тамийн зовлон эдлэн үхэж байж. Зарим хүн шархаа төдийл хайхрахгүй байснаа одоо амьсгал хураах өдрөө хүлэн тарчилж байгаа гинэ. Эмч маа надад аимшигтай юм ярьдаг байлаа. Онгоцны нэг галч хүнд шархтаж хэдхэн өдрийн настай болсноо ойлгож байжээ. Тэр хүн хамаргүй болсон байв. Тэгэд толгойхоор нь тол авчирч өгсөнд нүрээ харч хаад игмаггүй хөхөрч ай хараал хэдмэр эхэл муха талигач гарах нь дэ хэмээн чанга гэгч нь дуулдж. Тэнхүү амнасаа томсралдаггүй нь энтхийн дэндүү хээгүй замтай улсчдын онцлог чанар билээ. Майк Финкийн үр сад арайч тасраагүй. Элхагас зэрлэг овгийн өдөд төдий төлөөлөгч өрнөд нутгийн их гол мөрнөр одоо хүртэл өөдөрөөгүй зорчсоор байгаа ч. 7-р сарын 20. Өнөөдөр би хавгүй дээрджээ. 7 хоноод өрөөнөөсөө гарч болно гэж эмч хэллээ. 20-онд байж сураагүй хүнд 1-7 хоног гэдэг яггүй урт хугацаа хэдий боловч эхэл урамтай байна. Номын ачаар цагийг уйдахгүй сайхан өнгөрөөж байна. Ном зохиосон хүмүүсийн алдар бадар тугай. 7-р сарын 21. Скипио шинэ харгалзагчтай дургүй хэвээр л байна. Ларкин нэртэй, харин суурнд Балмад Бэйли Ларкин гэдэг хочоороо алдаршсан тэр хүний зан аврынхын талаар талбад ажилдаг боолчууд Скипиод гомдлон ярьжээ. Гараасаа суран ташуур ер салгахгүй үргэлж барьж явах бөгөөд боолчуудыг нэг хоёр удаа маш зэрлэгээр зодож хэдийн амжсан байна. Өнөөдөр нэм гарга. Нигрийн хороолоос сонсдох чимээ шүүгээнээс үзвэл баярын өдөр ээж. Ирээн цохор хувцастай хар арстнууд эрэг дагсан замгаар холхих нь харагдана. Эрчүүд нь цагаан минжин малгай, урт хормоотой цэнхэр сьюртик, өргөн эмжээртэй цамц үмцсэн эмгтэчүүл нь өнг бүрийн даавуу даашинцтай бас бүжигт цингэнд очих гэж байгаа юм шиг гялцэл буусан торгон хувцастай хүнч цөөнгүү бай. Олон хүн мэдээжээр хамгийн хурц тодонгийн шүүхэр барьжээ. Тэднийг хараад юу нэ Болын амьдрал нажид зовлонтой гэдэгт баг эргэлзмээр боловч Ларкин гуан суран ташуурын бараг хармагцал ийм эргэлзээ төтхөн замхарх байц. 7-р сарын 24. Өнөөдөр Южени авхаа өрд өрдийнхаас аач долоондор урвайсан явж байна. Антуаны хойноос өдий хүртэл ингэтэл гашуудаагүй гэдэгт би одоо юр эргэлзэхгүй байна. Өөр юм сэтгэлийг нь шаналх гад байгаа бололтой. Заримдаа анх нүүр учирсан үеийн шигэ над руу үл ухагдах харц чулуудах боловч тэр нь агшин зуурын байх тул ойлгох аргагүй.
Тэгээд ч миний зүрх сэтгэлийг нэгэнт өөр хүн эзэмдэж, нүдний харааг өөр хүн болооч юм. Аврора одоо намайг төдийл их хулчийсэн шинжгүй ширтэж, өөртөө нэг ч үг солихгүй хэдий боловч, миний яриагч их тайван сонсох болжээ. Тийм л болтугай. Хэдэн үг сольсон бол эрхэн давтан, дуугүй байсандаа улам улам шатан овлзож буй сэтгэлийг минь жаахан чатууга тайтгаруулах байсан биз ээ. 7-р сарын 25. Орчин хідэн бол дураараа дөрөгчээ. Тэд хот орох зөвшөөрөл авч яваад дэндүү орой эргэж ирсэн гэнэ. Балмад биел өглөөжн тэдний толгой дараалан ташуурдаж, нурууных нь арьс цулгарч, цус шүүртэл нь маш хэрцгийгээр ор олох гисэн байна. Шинэ хүн гэхэд арай хитрхий хат урхач. Гэвч энэ ажил нь аль эрт гарт нь орсон хүн юм гэж Скипио сонсжээ. Южени авха энэ зэрлэг шийтгэлийн талаар огт гадарлаагүй бололтой. 7-р сарын 26. Эмч намайг 3 хоноод гадаа гарч болно гэлээ. Бэ энэ хүнийг ялангуяа Гаяртаа нөхөрлөдөггүй гэдгийг нь мэдснээс хойш улам их хүндэтгэх болсон билээ. Бас эмчинч биш юмсан ч суурьнд өөр нэг эмч байдаг. Тэр эмч Доминик Гуайг болон боолчуудыг нь бас бизнесний эдлэнгийн боолчуудыг эмчилдэг гинэ. Тэр эмч эзгүй байсан учраас намайг үзүүлэх гэж Ригартыг дуудсан гэж. Эмчийн эс суртахууны дагуу мөн миний гуйсан эсоор намайг өөр эмчид өгсөнгүй. Нэг удаа Ригарт эмчтэй хамт ирэхэд нь би нөгөө эмчийн бараг хараад өмгөөлөгчийн найз байхдаа дэндүү таарсан хүн гэж боддож билээ. Ригарт эмч Бринжерс дээрээ дудаагүй боловч ойр хавийн эдлэнгийн эцэстэд асар хурдан нэр хүндтэй болж байгаа ч. Үнэн дээр олон хийцэн ялангуяа. Томчуул нь хувийн эмчтэй бас түүндээ ихээхэн хөлс төлдөг байна. Боолчуудынхаа эрүүл мэндийг тоомсорлохгүй байвал хохирлтэй учраа тэднийг Европын олон оронд ядуу цагаан арсны гасардгаас хавьгүй сайн эмчилж совилдаг гэж. Гаяра бизнесникт ямар харьцаатай байдаг талаар эмчээс хідэн зүйл лавлаж мэдэх гэж оролдлоо. Холуур тойруулан үг үтсэн боловч олигтой юм сонсож чадсангүй. Ригард эмч бол баахан зожиг замтан дээр ийм мэрэгчлийн хүн дэл сул үг чалчаад явбал нэр төрд нь харшлах биз. Эмч юурын тэдний тухай том баг мэддэг. Эсвэл юу ч мэддэггүй хүний дүр үзүүлж байгаа л т. Амнаас нь унсан хідэн үгнээс үзвэл юу ч мэддэггүй дүр гаргаж байгаа болов уу хэмээн би сэжгэлсэн юм а. Хөөрхи Южени авха. Энэ орчлон дээр ойр ганцаараа юм а да зайлуул. Нагцсан ч юм уу садных нь нэг авгай шөнө орлионд байдаг бололтой. Гэвч Южени авхаан хэрэг явдлыг харж хандах өчөөхөн жирэх мэдэлгүй хүн. Хамаг хэрэг нь Гаярын гарт байдаг юм шиг байсан гэж эмч нэг удаа ярьсан билээ. Эмчийн ярианаас бас бас хэдэн зүйлийг мэдж авлаа. Юженигийн эцэг нэг үе их баян. Энэ утгын хамгийн том эдлэнгийн эзэн байснаас гадна дандаа зочин гийчин үрдэг, гар таталгүй дайлдаг хүн байж. Эдлэндээ өргөн цар хэмжээтэй том баяр цингэн үргэлж явуулдаг. Ялангуяа сүүлийн жилүүдэд тэр нь их олширсан гэнэ. Нас нөхчнөөс нь хоошч өгөөмөр дайллах татарсангүй. Южени авхаа эцгийнхээ зочин гэжнийг гүлэн авч тэдний эцгээсээ дутуугүй дайлдаг гэж. Южени авхааг эргүүлж хөөцөлдөг хүн өдөө төдий боловч хинтээнч нэр холбогдсон удаагүй гэнэ. Гаяр бизнесний дотны найз байжээ. Газар тэнгэр шиг зөрөөтэй хоёр хүн яагаад нөхөрлөдөг байсныг хинч тайлбарлаж үлч чадна. Тэдний үерхэл бол ер нь өр авлагтай хоёр хүний харьцаатай адилхан гэж боддог гүнч мэрсэр байж. Скипиогийн надад хэдийн хэлсник эмчийн энэ яриа баттгсан юм а. Түүнээс гадна залуу Кориол бүсгүйн цаашны хов тавиланд эдэр насыг нь зүудэрлүүлсэн золгүй явдал. Антуаны айм өргөцсөн эмэгнэлт явдлаас ч аимшигтай харуул бүрхэхээр завдан байноу та хэмээн. Миний сэжиглэж байсан таавар ортой болох нь нотлогдсон юм. 7-р сарын 28. Өнөөдөр Гаяр энд чухамдаа гэвэл эдний дэржээ. Үннийг хэлэхэд бараг өдөр үнжилгүй Южени авхаан дэрдэг. Гэвч өнөөдөр Скипио надад нэг шин жигтэй сонин дуулгав. Нөгөө шийтгүүлсэн хитэн бол залуу эзэгтэйдээ гомдол гаргаж, наадах нь харин тэр тухай Гаярт ярьчээ. Тэгтэл хариуд нь. Муусай хар нэгрүүд, зохих шанга авчтай. Үг арч дуусахгүй. Гээд лавтая эвэж байдаг тэр шившигт итгээдээ, эчгүр сонжуургүй өгшүүлсэн гэн. Авха юу ч хэлсэнгүй. Энэ тухай Скипиод Аврора ярьчээ. Ер нь нэг л биш дээ. Скипио,
зайлуул надад бас нэг зовлон итгэмжлэн ярьж билээ. Мань харгалзагч бяцхан Клоиг нь дэндүү шохоорхоод байгаа Скипио ажигласан байна. Эчгүүргүй мал. Үнэн бол яа. Ингиж бодхоос уур хилэн шатаж хорш шар боцлоо. Аа. Болчлолоо гэж. 8 дугаар сарын 2. Гаярын тухай бас нэг юм сонслоо. Эдний дээрэд Южени авхайтан урд өмнөхөөс ихэл удаан ярилцсан гэн. Юугаар ярьдаг байна? Южени авхай түүнтэй хамт байх дуртай юм гэж юу? Үгүй ээл байж таарна. Гэтэл яагаад дандаа ирж удтал ярилцдаг юм бэ? Тэр итгэдтэй гэрлэвэл мөн харамсалтай яа. Хөөх юм нь ёстой л баларандаа. Гаяр Южениг ямар боловч гартаа оруулсан учраас л ингэж авирлаж байгаа юм. Эдлэнгийн эзэн шиг загнаж Хүн бүхнийг өөрийнх нь мэдлийн хэм шиг захирч зандарч байдаг гэж Скипио ярив. Гаяраас түүний нэгэр хөтчөөс зэрлэгэр Ларкинаас бүгдээрээ эмээдэг гэн. Харгалзагч бяцхан Клоиг нь хоргоож байхыг дахиад хэдэн удаа ажигласан тул Скипио маш их айж байлаа. Зайлуул жигтэйхэн сандарч уймэрчээ. Охныхоо нэр төрийг хамгаалах эрхийг нь хүртэл хуулиар хориглосон байдаг болохоор гайхах юм. Бэйвжэний ахуаттай хэрэг явдлын талаар ярилцаж өгөө хэмээн Скипиод ам алдсан боловч чигтэлсэн юмний зах цухаас үзвэл Южэний бараг л Скипиогоос дээрдэх юмгүй ямар ч мэдлгүй байх та гэж айж байна. 8 дугаар сарын 3. Өнөөдөр анхудаа салхинд гарлаа. Би буцууг дундуур цэцэрлэгээр зугааллаа. Тэгтэл амтад жүржийн модод дунд байдаг алтлаг шар жимс хурааж буй Авроротой таарлаа. Саксперсэн бяцхан Клои хамт явж байна. Авроро ганцаараа байхад нь тааралдахын тулд би югаач хайрлахгүй өг өгсөн. Ганц хоёрхан үг сольчихоон болж Авророч яваад өгөө. Намай карад гадагш гарах тэнхээтэй болсонд минь баярлаж байгаагаа хэлвээ. Үнэхээр баярлаж байх шиг санагдлаа. Авроро гойд хөөрхөн байлаа. Амтад жүрж сексрэн түүсээр халуусаж хацар нь улаа бутран томбор нүд нь эндраныл чулуу шиг цогтой гэлэлцэн. Махлаг цээж нь амсгаатан овлцож нэмгэн хувцсны цаанаас гуайлаг бий тодром бэ. Авророг холдон отоход намлаг сайхан алхааг нь бишрэн харж зогслоо. Гунхан найгаж явх нь тэдний эмэгтэйчүүд ер нь махлагдуу байдаг биеийн онцлогоос болдог ажи. Авроро бол өсгөлөн маш эйлэг бие галбар нь өөгүй зогцсон жижигхэн уран гартай бяцхан хөл нь газар шүргэхгүй байна уу гэмээр хөнгөн гişгэтэйч. Миний би Авророг бахтаж бишрэн хараа үл салган ширтэж зогслоо. Эзэнгүй өрөөндөө буцаж ирэхэд зүрхэн дассан янгийн сэтгэл гал мэт улам хүчтэй дөрөлдөж билээ. Таны сонсох сувг өгүүлж байна. 21 дүгээр бүлэг. Байзансоны эдлэнгээс явлаа. Авроротой хальт уулцснаа эргэн эргэн санаж, хэдэн эйлдэг үг хэлсэнд нь урамшин баярлаж, одоо нэгэн салхинд гарах тэнхээтэй болсон тул ийм маягаар байнга таарлах боломжтой болох нэ. Химэн баясан сайхны гид мөрөөдөн байтал хаалган дээр сүүдэр тусва. Дээш харвал Доминик Гаярын жигшүүрт царай үзэгдэл. Намайг анх энд ирсэн өглөө уулцснаас хойш дахиж үзэгдээгүй юмсан. Йоо хэрэгтэй юм бол? Бэ нэг их удаан гайхсангүй зочин маань гинэт дайран орж ирсэндээ уучлал ирсэн ч үгүй хэрэг зөргөө шууд түс тас хэлсэн юм аа. Эрхмэ. Бэ таныг Бринжерсийн зочид буудалд аваачих тушаал өгчглөө. Хэмээн ярьж эхлэхэд би үгийг нь таслан түүнээс ч илүү зэвүүцсэн өнгөр. Та юу? Ингэж өөртөө ажил ууд гэж танд хэн тушаасныг мэдэж болох уу эрхмэ? Гэж түс тас асуул. Ийхүү томсргүй бүдүүлэг харьцсанд хулих нь буугаад ээрэн байж. Оо! Оршогор эрхэмэ! Та лав намайг байзансан авахын төлөөний хүн. Найз! Үнэндээ бол халамжлагч нь гэдгийг мэдээгүй байх л да. Бас! Бас! Гэлээ. Байзансан авахын намайг Бринжерс руу явуулъя гэсэн хэрэгүү? За! Үнэндээ ч үгүй л дээ. Гэвч эрхэм ноён минь. Та бараг бүрэн эдгэрсэн болохоор энд байгаад байвал эвгүй тийм биз дээ. Би таныг ил аршсанд баяр хүргэе. Бас ёо. Тэгэд
Иймэрхүү үед та энд удаан байх юм бол эрхэмэ. Та өөрөч ойлгоно биз. Үнэн дээ. Айл сахалтийнхан их л зохисгүй юм гэлцэх болно. Болдоо, Гаяргүй. Би танаар ёс суртахууны хичээл заалгалтгүй. Насанд хүрсэн хүн шүү эрхэмэ. Оршогоорэ эрхэмэ. Би хичээл заах гэсэн юм биш. Гэхдээ харин би энэ залуу авахын хууль ёсны залгамжлагчийн ховд та ойлголоо. Болно эрхэмэ. Би таныг сайн ойлгож байна. Ямар боловч энэ эдлэнд үлдвэл таны өвөрлсөн зорилгод нийцэхгүй юм байж л дээ. Санаа зовлтгүй. Танд тал засыг гэж огт бодоогүй боловч би эндээс явна. Өнөөөр ойл явна. Миний дайруулж хэлсэн үгийн цаад санааг ойлгоод тэр хулчгар ир цаглагаан цохиулсан мэт давхын цочво. Царай нь хувхаа цайж нүдийг нь тойрон гүн үрчлээ тодорлоо. Хуйлчийн ихэд чандлан хадгалдаг нууцынхан чавхцыг би хөндөж гарсан аялгау сэтгэлд нь тунч нийцсэнгүй ажээ. Гэвч хаширч он даруй бие эзэмтэн чадаад миний ёгт санааг огт анзаараагүй мэтэр зулгүй дэн урам хугарсан өнгөр. Хонгоор эрхэн минь ээ. Өөр аргагүй болсон харамсалч. Гэвч та энэ хөл үе мэ ховжив дүүрэн хорвог ойлгож байгаа үстэ гэлээ. Номчорхоо болоо эрхэмэ. Таны ирсэн хэрэг дууссан гэж би бодож байна. Ер нь тантай хамта удаан байх хүсэл алга. Наадтай ингэж харьцаж байгаа чинь тоогүй юм та. Хоочлаарэ. Хэмээн Гаяр бовтонснаа бас хэдэн утга авцалдаагүй үг хэлээд гарч ирлээ. Би өөдрөө очиж хаашаа явахыг нь мэдхээр араасан шагав. Гаяр байшин өөд шууд алхсаар яваад орчихов. Ийм юм болно гэдгийг мэдэж байсан хэдий боловч Гаярын ярьж уулцсанд баахан балмагдж ирхв. Гаяр эмч хоёрын яриаг сонсоод ийм юм болно гэдгийг ойлгосон билээ. Гэвч эндээс ийм түргэн явах юм гэж даанч сансангүй. Лав нэг, хоёр долоо хононо гэж гордож байв. Бүрэн ил аршаад зочид буудалд очицсон гэж бодсон юмсан. Хэд хэдэн шалтгааны улмаас гутарч урам алдарваа. Энэ шившигт этгээд ийм их эрх мэдлэлтэйд нь миний зэв хөрөв. Бизнесэн авхаа намайг явуулах гээгүй лавт. Харин ч эндээ байлгах дуртай байсан билээ. Хэд хэдэн цагийн өмнө ирж уулзахдаа намайг явуулах тухай ганц ч үг цухуулгаагүй. Эсвэл дотроо бодсон ч үг дурсахгүй юм болов уу? Үгүй ээ. Тэгэх ёсгүй. Зан ашин огт өөрчлөгдөөгүй байсан шүү дээ. Өрдих шигэл илгэнцэг ялдам харцаж миний биеийг асууж хоолунд тогтох гэдэл аарсаар бүх юмд санаа тавьж байсан. Тэгэхээр Гаярын хэлсэн тэр гинтийн өөрчлөлтийг мэдээгүй байж таарна. Гаяр ер нь Южинетэй зөвлөж ярилцаач үгүй бизээ. Зочлон хүндлэх ёсыг ийхүү увайгүй ашиглан даварч буй энэ хүний нөлөө хичнээн их бол. Тэр сайхан бүсгүй ийм үл бүтэх этгээдийн эрхэнд орсныг харахад сэтгэл шимширч байна. Гэвч өөр нэг бодол, Авророгоос сална гэдэг бодол бүрч их шаналгаж байна. Гэхдээ ингээд үүрт хагцлаа гэж бодоогүй юм шүү. Үгүй. Тэгсэн бол би хэрхэвч ийм амархан бууж өгөхгүй байсан юм. Доминик Гуайг хүч хэрэгэлтэл нь эндээс явахгүй байсан юм. Суйранд очиж суулаа гэд дуртай цагтаа эднийд байн байн ирж болохгүй гих газаргүй. Эсвэл тэгвэл би үнэхээр бүр шаналж гүйцгсэн. Ер нь эндээс явснаар ноцтой өөрчлөлт гарахгүй л дээ. Харин ч эднийхээр эрэхтэй одоогийнхоосоо илүү биеэ даасан хүн болж миний хайрыг булаасан бүсгүйд арай чөлөөтэй ойртож болох юм. Дуртай цагтаа дандаа ирж болно. Аврорутай уулзах боломж гарч таарна. Аврорутай агшин чатууга нүүр тулан учрах юмсан гэдэг л миний цорын ганц хүсэл байлаа. Чухам тэр цагт миний найдвар эсвэл хөсөрдөж эсвэл бэйлэх юм. Түүнээс гадна намайг бас нэг юм зовоож байсан юм аа. Би зочил буудалд яаж суух вэ? Буудлын эзэн хоосон аманд итгэж захааны маань хариу гэртэл хүлээх болов уу? Үнэн дээр учир битүүлэг байсан авч би хэдийн хувцастай болсон билээ. Нэг өглөө сэрэд хартал орны дэргэд бүрэн хувцас хунар тавьсан байв. Учрыг асууж лавлах гиснээ хожим болёо гэд чимээгүй өнгөрсөн юм. Харин мөнгө яаж олох билээ? Южени авахаас зээлэх хэрэггүй. Эсвэл Гаяраас гоох уу? Ёстой л арга мухардлаа. Тэгтэл Ригард имч санаанд орж дөлгөн сайхан царай нүдэнд үзэгдэв. Арга байна аа. Имч надад лав туслана да. Гэж амандаа өглөн суул. Миний бодол эмчийг даллан дуудсан мэт яг тэр гişэнд сайхан сэтгэл дэмч маань босог алхан орж ирээд хүсэл маань бэйлхэн дэрэ. Би энд дүрсэнгүй.
Эмч гэтвчээ гарган ширээн дээр тавиад хэрэглэх хэрэгрээ л авахтун гэв. Гайргоо таныг эндээс явуулах гэж шамдаад байгаа тун жигт. Залуу авахаа нэр төрд санаа зовсноос өөр юм л байна да. Юу байж тарах вэ? Химэн эмч бодож санснаа чанга өгүүлэхин сацв. Бас өөрийнхөө энэ бодолд хариу ирж байгаа бололтой үгүй лв. Тэгээ цааш нь. Би бизнесэн авахыг сайн таньдаг бол энэ хэргийг лавлаж тодруулахсан. Гэвч гайргоо халамжлагч нь. Тэгээд таныг эндээс явуулах хүсэлтэй байгаа бол та явснаа дээр. Бизнесэн авахаа юу нэрх мэдэлгүй бизээ. Хөөх юм. Цаад учир нь өөр авалгад л байгаа болов уу? Тэгвэл ч боолчуудаасаа долоон дор боол болно гэсэн үг дээ. Хөөхий авахаа зайлвал гэж харамсан ирэл. Регартын зүг байлаа. Бэйн дутах юм бол Южэнийд л гай тарих магадгүй. Тэгэхэр би зөвшөөрч. Эмчээ. Би одоохон явмаар байна. Тэгвэл миний тэрэг үүдэнд би та хэрэглэж болно. Таныг зочд буудалд хүргээд өгнө. Баярлаа, баярлаа. Би яг танаас гуйх гэж байсан юм. Харин та өөрөө хилчглээ. Надад төхөөрөл байх юм үгүй. Одоохон бэлэн болно. Би байшинд очиж авахад таны явах гэж байгааг мэдгэдэг үү? Оо, яасан сайн юм бэ? Гаяр байгаа болов уу? Байхгүй. Би гэртээ харж байхад нь эдлэнгийнх нь үүдэн дээр тарлцсан. Байсансан авахаа ганцаараа байгаа болов уу да? Би уулзчихад ирье. Эмч намайг өрхөн гарч байшинд орлоо. Тэгээд удалгүй эргэж ирээд юу болсныг хэлтгэв. Сонссон зүйлдээ одоо ч гайхаж тасран байжээ. Намайг яг цагийн өмнө зочид буудалд очиж суух хүсэлтэй байгаа хэллээ гэж бизнесэн авахад гайер уламжилжээ. Төрөөхөн уулзахдаа би энэ тухай нэг ч үг дурсаагүй учраас авахаа ихэд гайхаж. Анхандаа дургүйсэж эсэргүүцсэн боловч гайер учир байдлыг ухуулан таниулсны дээр эмчч бас миний өмнөөс ятгсан гинэ. Эцэстээ авахаа ихэл дурамчханаар зөвшөөрч. Эмч ингэж яриад авахаа намайг хүлээж байгааг хэллээ. Миний би Скипиог даган явж зочдын өрөөнд орвол Южэний авахаа сууж байна. Гэвч намайг хараад босож хоёр гараа сунгасаар тасан ирлээ. Нүдэнд нь нулимс цээлэгнэж байваа. Эрхмээ, та явах гэж байгаа юм уу? Тийм ээ авахатаа. Одоо би нэгэн дэлгэрсэн болохоор сайхан халамжилж байсанд талархаж гэлааснаа хэлээд салах ёс хийх гэсэн юм. Сайхнаа ч алдтаа эрхмээ. Ийм хурдан явах гэж байгааг бодоход та нэг л тухгүй байжээ. Таныг манад үлдвэл баярлагсан гэвч гэлснээ зовсхийн төгдрээд та зочид буудалд очиж суулаа гэд танихгүй хүн болохгүй шүү дээ. Тэгээд ч Бринжерс ойрхон та манад дандаа өдөр бүр ирж бай. Тэгхүү тэгнэ гэж амлаач дээ гэв. Миний би уухантаас зөвшөөрч дуртаая амлацныг хэлэх хэрэг юм. За таны амлсныг сонсоод одоо сэтгэл жаахан онгойлоо. Гэж хэлээд Южэний гараа сунгахад булбраа хуруунуудыг натгаад хүндэтгэлтэйгээ үнслэе. Нүдэнд нь дахиад л нулимс мэлмэрэн ирсэнд нулимсаа нуух гэж надаас нүур буурвал. Эрх мэдэл нь хүрдэгсэн бол намаа гэрээсээ явуулахгүй байсан лавтай. Южэний элдв ховжив дэмий цурхлаас эмээдэг нэгэн биш билээ. Тэгэхээр нэг юмдал эрэхгүй хавчигдаж тээ. Би өрөөнөөс гарч гудмаар өнгөрөхдөө ийш тийш арга барагдан харж явл. Хаан байга бол салахта ганц ч үг хэлж чадахгүй юм гэж юу? Яг тэр мөчид нэг хаалга аяархан онгоо бо. Миний зүрх амар гарчих шахан бүлэглэн цоглов. Аврора. Зочдын өрөөнд дуулдаж болзошгүй тул бэ чанга дуугарт зүрхэлсэнгүй. Авророг харж ганц үг шидээд гарыг нь хальт татхан гарч одов. Гэвч Авроро миний гарыг зүрх алдан маш сулхан атгсанд магна хагартлаа баярлаж ялан дилэгчийн ёсоор гол хаалга руу бардам урамтайгаар алхаж билээ. Таны сонсох сувг үг үлж байна. 22 дугаар бүлэг. Авроро надад хайртай. Авроро надад хайртай юм. Гэсэн бодол эдлэнгээс явж зочид буудалд очсон өдрөөс нилээд хожуу төрсөн билээ. Тэр өдрөөс хойш даруй нэг сар өнгөрчээ. Цаг мөч тутамд гордлог, төгшүр хослон шаналж байсан тэр нэгэн сарыг би одоо ч мартахгүй. Гэвч тэр бүхнийг нуршин дурсаж уншигч таныг чилэх хэрэг үгүй бизээ. Янгийн сэтгэлд автсан хүнд аар сар юм бүхэн нь чухал онцгой мэт санагдаж өөр үед бол ул мөргүй мартагдахаар бодол үйл явдал бүхэн нь санаанд бат хатагдан үлддэг билээ. Тэр нэгэн сарын тухай мөр үг бүрэн надад бол туйлын сонин байх бүхэл бүтэн ном бичиж чадах авч
уншигч та өчүүхэн ч сонирхохгүй шүү дээ. Тэм учраас би энэ тухай орхисон бөгөөд тэр үеийн өдрийн тэмдэглэлээсээж энд ашиглахгүй. Миний би Бринжерсийн зочид буудалд суусаар би тун түргэн тэнхэрч байв. Хөдөө тал мөрний эрэг дагуу салхилж, эсвэл завар зугаацсан нам гүм булан дохой загасчилж, ангороо хийж ихэх цагаа өнгөрөөдөг байв. Заримдаа бильярд тоглож цаг нөхцөө хагаад, Лузианагийн тосгон суурин бүрд бильярд тоглодог газар биелдэ. Ригард эмч бид хоёр дотносон үерхэх болж, найз маань завтаа үедээ хань болохт нь би их баярлдагсан. Ригардын номууд хүртэл надад сайн хань болдог байваа. Миний би ургамлын талаар анхны мэдгэт хүүнийг чухам тэндээсэл олж авсан билээ. Би ойр хавийнхаа мод ургамлыг судлан эхэлж, төдөлгүй альва модыг нэг хараад л ямар төрөлд багтдгийг нь эндүүрлгүй таньдаг болсон юм. Өндөр шовтон аврах том Майлс, хар ногоон титмээ саглайлган уй гунгийн бэлэг тэмдэг болон дүнсийч, нангиа дар үртэй, төсөө бүхий жимстэй, урт урт чамин навчид усны дагн химээх нээсэ. Гоймсэг ногоон навчтай, чавах шиг жимстэй Америкийн линхуа буюу элч гинчих. Сүрлэг мод мөн түүний төрөл турга сарнай мод. Гадир, гурван давхар өргөст, өдлөг навчит, нарнаас хаах сүүдэр бараг үгүй шумнаасын сорв. Мөнгөлөг мөчрөн саглайсан голгор өндөр чинар. Голыг нь даган алтлав давирхаа бүнжгэн нь тусалсан лууд хүчин мод. Анхлын үнэртэй төдийгүй, ангаах хүчтэй жанжуугүйс. Нарийн агар, шанс шиг амттай, мөн төрөл бүрийн царс ургасны дотор өмнөдийн ойн гайхамшиг болсон сүрлэг мөнх ногоон царс зүйясоор тэргүүлэх бүлгүй. Олон хонхорцог молцсан үнчсэн нэгт шар зүрхэн хэлбэрт далбагар, навч хар жимс бүхий сүудэрт их яшил, эцэст нь бас сонхон өвөрмөц ульяангар ус бараадан уурагч. Лозианагийн хагшаасан хөрсөн дээр ийм л баян сайхан ой мод үргэлжилдэг билээ. Харин эдгээр нь дал модод газраас арай дээх нүр байдаг боловч хялгаст мод химээх дал модны нэгэн төрөлд багтдаг гулан, навчирхаг зэрэг модны өтгөн шигүү төгөл ойг захлан эмжээд халуун орны ойн өвөрмөц шинжтэй болгосон байна. Энэ утгын баялагийн үндэс болдог таримл ургамал ногооны төрлийгч бас баггүй сонирхон судалсан билээ. Энд чихрийн шинг, тутарга, эрдэнэ шиш, тамхины ургамал, хөвөн, будагт ногоо зэрэг нь миний хувьд цоошин зүйл байсан тул тэдгээрийн онцлог тарж үржүүлэх аргыг шохоорхон шамдан судлав. Нэг сарыг би гар газар хөл хөсөр сууж өнгөрөөсөн мэт санагдаж магадгүй. Гэтэл үнэн хэрэг дээрээ бол миний амьдралын хамгийн үр бүтээлтэй үе байсан юм шүү. Өчнөө жил сургуульд сурсантай игнэхгүй ихийг мэдэж авсан юм. Бас юу юунаас ч үнтэй нэг чухал зүйлийг Аврора надад сэтгэлтэй гэдгийг мэдсэн юм. Үнийг би амнаас нь дуулаагүй л тийм. Энэ талаар огт цохиулгаагүй боловч миний би шороо хөдөлгөөд явж буй үнэг шиг Аврора надад сэтгэлтэй гэдэгт эргэлцсэнгүй. Танд мэдхийн их баяр энхэн ганц бодолтой зүйрлэшгүй өч өхөн ажи. Аврора надад хайртай. Нэг өглөө миний би Бринжерсээс гарн бизнесний эдлэнг зорсон замаар алхаж явхдаа ийхүү дуу алдсан юм. Би 7 хоногт 3 заримдаа арай олон удаа тэр замаар явдаг байлаа. Тэднийд очиход Южени авха найз нартайгаа эсвэл ганцаараа заримдаа Авроротой хамт байдагсан. Авроротой улаан нүр тулсангүй. Аяа, хоёулахнаа уулзах боломж гарахыг эгээр нь хүсэж байна. Мэдээчээр Южени авха дээр л зочлон очдог. Харин бол бүсгүйтэй нь уулзах зүрх дутдаг байна. Южени анаал царай даран урвайсаар л байна. Заримдаа дэндүү гунигтай ер сэргэлэн цовоо байхыг болжээ. Би учрыг нь яг таг мэдэхгүй, зөвхөн дэмээл таамаглахаас цаашгүй байв. Мэдээжээр Гаяар л гайдтаж байгаа гэдэгт би үл эргэлзэн. Гаярын талаар сонссон юм бараг үгүй. Энд тэнд таарлахаараа надаас зайлс гэдэг. Харин би тэдний босхийгч алхдаггүй байв. Эхэд хөрөнгөтэй нь тал застгаас биш хөрш танилуд нь Гаярыг төдийлөн оошоодоггүй болохыг ажигласан юм. Южениг эргүүлж хөөцөлдөх ажил нь хэр бүтэлтэй яваг би мэдэхгүй. Тэдний холбоо хинч сайшаахгүй, хажирхмаар зүйл хийдэй боловч дээдсийн хүрээлэнгийнхэн боломжийн юм гэж үздэг аж. Өөр үйдсэн бол би Кориол охинд арай өөрөөр хандах байсан биз. Гэтэл миний хамаг ухаан бодлыг хавьгүй хүчтэй нэгэн сэтгэл, Авророг хайрлах сэтгэл бүрэн эзэмдэж. Тийм ээ, Аврора надад хайртай юм.
Химэн суурнаас гарч мөрний хөвөөгөр зам даган уруулж явахдаа товт өглөн байв. Би мороор хатруулж явлаа. Өгөөмөр Рикард надад хүлэг мордосоо найр тавин онуулсан бөгөөд одоо сайхан хүлэг маань мөн л сайхан тэмүүлэл давтсан мэт яран хатирч байв. Ухаалаг хүлгээ залж жолоодох хэрэг нэгэнт үгүй. Замаа үл андах тул би амийг нь сул тавин зоргоор орхиод бодолтой омбов. Би хурлын зөхөнд сэтгэлийн угаас ухаангүй хайртай болжээ. Аврор оч надад хайртай. Ганц ч үг цухуулгаагүй боловч харц нь хилээд өгч байв. Зэрвэсхэн харц. Ганц нэг хөдөлгөөн нь надад сэтгэлтэй гэдгийг батлаад байв. Амраг сэтгэлийн өвөрмөц хилтийг би нэгэнт ойлгодог болж надад зууч үг хэл огт хэрэггүй байсан билээ. Тийм ботхоос нар гарч магнат ине. Гэвч бас бус том бэрхтээ нэгэн зүйл салахгүй бодогдно. Би хэнд сэтгэлээ өгч вэ? Бол бүсгүйд. Хэдий гоо үзэсгэлэн төгс боловч ирэх чөлөөгүй бол шүүд. Төмний илэг доог болох биз. Лузиана даяар намайг тохуурхан шоолж мөшгөн хавчиж нүд үзүүрлэх бизээ. Авророг эхнэрээ болгож авах гэсэн хүсэл гадуурхал зэмлэлийн хангалттай шалтак болно. Йоо, боолтой суух юм гинэ. Энэ ч манай улсын хуульд харшилна гэдэл шуугиж гарна да. Авроро чөлөөт иргэн байлаач гэсэн гэрлэг зүрх надад хүрэх болов уу? Эрлиц шүүд. Гэрлэвэл намайг энэ орноос хөөж эсвэл шоромтч хийж магадгүй. Энэ бүхнийг би сайн ойлгож байсан авч өчүүхэн чухалч байгаагүй. Хүмүүсийн хилэлцэх нь Авророг гэсэн миний хайр сэтгэлийн дэргэд юуч биш. Авророг боол химээ ихэд гутарсан минь үнэн хэдий боловч хэргийн учир үүнд биш бэ. Миний би шал өмнө шалтгаанаас харамсан гутарч байсан юм аа. Авророг хэрхэн яаж чөлөөлөх билээ? Үндэл сэтгэн энлэн зовж байна. Өнөө гүртэл энэ тухай өлегтөө сайн эргцүүлж бодсонгүй явчи. Авроро надад сэтгэлтэй гэдгийг мэдхээс өмнө энэ нь алс хэтийн асуудал мэт санагдчих байна. Гэтэл одоо тулаад ирэхэр миний хамаг санаа сэтгэл гагцхуу Авророг хэрхэн чөлөөлөх билээ гэсэн бодолд автан эргэлдэх болов. Жирэнийг боол байсан болж зэгсэн хэлбар шийтгсэн. Миний би хэдий даржин залуу боловч нэг хүн худалдаад авах бэл хүрхэл байсан юм. Миний хувьд бол Авроро олдошгүй эрдэн бай. Эзэгтэй нь ямар бодолтой байдаг бол. Миний амар бүсгүйг урд худалдахыг ер зөвшөөрсөн гэж юм. Зохих хүнийг нь өгье гэвэл надад зарах болов уу? Юженигээс боол авч авхайгаа болгоно гэдэг тунч жигтэй санал босуу. Тэгвэл Южени бизнесэн юу гэж бодох вэ? Энэ тухай санахаас л зүрх алдан айдас хурч байна. Гэвч цаг нь хараахан болоогүй байна. Эхлээд Авророотой уулзаж надад хайртай эсхийг нь лавла мэдээд миний эхнэр болохыг зөвшөөрвөл бусад эмээгч давгүй бүтэнэ. Гэвч чухам ямар аргаар хэрхэн сасандаа хүрхийг үл мэднэ. Зүрх зориг хүч чадал бүхнээ дайчилна. Альваа саад бэрхшээлийг юмн чинээ хайхрахгүй даван ардаа орхиж хайр сэтгэлийн минь замд хөндлөсөн бүхнийг ятгаж уйруулна эсвэл бут цохин. Аврора, би чамд яарн тэмүүлж байна. Таны сонсох сувг өгүүлж байна. 23 дугаар бүлэг. Санаанд оромгүй явдал. Унсан мормон гэнэт янцхаж миний бодлыг таслав. Учрыг олох санаатай харвал бизнесний эдлэнгийн чанх өмнө ирсэн байлаа. Хашааны хаалган дээрээс нэгэн сүйх тэрэг тэдний туурай, тэрэгний дугуйнаас боссон тоосонд сүйхний бараа төдөлгүй тасрав. Бизнесэн авахын сүйх тэрэг болохыг даруй таньсан юм аа. Дотор нь чухам хинхэн суусныг хэлж чадахгүй. Харин зэрвс харахад ямар боловч эмэгтэйчүүд үзэгдсэн билээ. Авхайтан Авророг дагуулж яваа нь эргэлзээгүй гэж бодогдов. Өндөр хашааны цаанаас зөвхөн миний толгой цохууж байсны дээр сүйх тэрэг хаалгаар гарч огцом эргэн цааш удсан тул хоёр бүсгүй намайг ажиглаагүй биз. Дэмий ирж хаалга мөргөлөө. Одоо бринжэрс рүү буцхаас биштэй химээн ихэд урам хугаран сэтгэл гонсон. Тэгснээ сүйх тэргийг гүйцэн очиж тэдэнтэй үг сольж болох босуу гэж бодоо жолоогоо шүүрэн авлаа. Авророотой ганц удаа чатууга харц солиод авбал ингэж давхсныхаа шанг хүртлээ л гэсэн үг. Би мороо даврын ухасхийн давхив. Хаалганы тушаа эртэл Скипио хаалга хааж буй харагдлаа. Өө, хиний араас давхиж буйгаа мэдэж болох нь гэж бодоод мориныхаа амийг татасхийн Скипио руу төглөв. Борхо мэнэ,
залуу эзэнтэн ямар мундаг давхах юм бэ? Ёстой л морноос бууж үзээгүй юм шиг байна та зөөлөг. Уоо! Скипиогийн Макталыг чихнээсээ хажуугаар өнгөрөөгд. Авхаатан гертэ би эсхийг яаран лавлав. Үгүй архимэ, дөнгөт сая. Марины хатагтайтай хамт явчихлаа. Ганцаараа юу? Тийм ээ архимэ. Аврора хамт явсан биз дээ. Үгүй архимэ. Авхаатан ганцаараа явсан. Аврора гэрт үлдсэн. Маннигэр гэрхаа хүнсэн бол ээлүг нь надад хэрхэн туссныг миний царайнаас даанч сайн ойлгох байсан биз. Зүрх бүлэглэн нүур халуу шатаад явчихв. Аврора гэрт ганцаараа байгаа юм байна. Өчнөө хүсснээс сайн нэг л боломж таарсан тул тэсгэлгүй баярлснаа нуугч сөхөөгүй байжээ. Аз болоход намайг анзаарсангүй бөгөөд энэ нууцыг үнэн ч Скипиод хүртэл этгэн дэлгэхийн аргагүй. Бэ хүч гарган бие бариад морины хаамыг татсанд давхаар завдан дүүхэлзэж дорой эргэн тосгоны зүг хандлаа. Скипио намайг буцхна гэж боджээ. Эрхмэ. Манайд жаахан амсхийгээд буцхгүй юу? Жэни авха эзгүй гэсэн Роро би. Роро танд айгуулан дарсагна. Харин өвгөн зип танд сайхан ундаа хийчихгүй. Өнөөдөр хал өнгөж жигтэй хэн байна шүү? Уоо. Бэ ятгалтанд нь орж буй дүр үзүүлэн Скипио. Чиний зүв юм шиг байна. Миний морийг зүчээн даваач та. Би жаахан амрыг гэлээ. Би мориносоо бууж Скипиод жолоогоо өгөөд хаалгаар оров. Хашаанаас байшингийн гол хаалга гүртэл шууд очивол 100-ад алхмын зайтай. Гэвч буцсог, лавр, амтад жүржийн намхан модтын дондуур гарсан хажуугийн хоёр зөрг бий бөгөөд аль альнаар нь явсан хүн байшингаас харагдалгүйгээр цонхонд нь тулаад очиж болно. Энэ хоёр зөргөөр явсан хүн гол хаалгаар дамжилгүй намхан асарт хүрч болдог. Шатар хід ал хаадал байшинд орж болохоогад Кёриол хийцийн байшингийн цонхон шалаа хүрсэн шилэн хаалга шиг байдаг юм. Миний би хашаанд ороод хідэн шалтгааны улмаас хажуугийн зөргөөр чимээгүйхэн байшин руу явлаа. Дэнсэлсэн сэтгэлээ намтахын тулд зориуд тойруу замаар айж ухан алхсан юм лт. Бэтгэртлэг гүлээсэн цаг хаяан дээрэд зүрх догдлон чихэнд дуултахаар лугших нь миний алхаа гүйцэх гэсэн мэт. Өөдөөс бууны ам шагаалсан байвал би ингэтлээ тэвдэж сандрахгүй байцаа. Удтал хүлээсний эц догт санаандгүй байтал боломж гарсны дээр онгон хайртай бүсгүйтэйгээ учрна. Хоёулахнаа уулзна хэмээн санахаас магна тэнийж хамаг бодол санаа сам урч гүйцлээ. Жаргалдаа мансууран ухаан алдах шахс нийгмийн гайхах юм. Авроротой хоёулахнаа нүүр тулан уулзахад амаргийн тэнгэр гэрч болох юм аа. Би ч зовлгүй чөлөөтэй тайван ярна. Авророгийн дуу хоолойг надад хайртай хэмээн нотлон хэлэх ялдамхан үгийг нь сонсно. Авророгоо тэмрэн авч элгэн дэйна. Мойл харнууд, жимсэн улаан хазар, шүрэн уруулаас нь хайрын ох шимийг амсах болно. Ая. Би сэтгэлээ уудалж бас амаргийн үгийг сонсно. Амраг сэтгэлийн уран яра үгсийг сонсно. Жаргалын орны босгон дээр иржээ. Миний ухаан санаа бодлон холилдож бодлоо төвлөрүүлэх гэж дэмээл оролдон байсныг гайхалтгүй биз. Явсаар байшинд тулж сэрүүн асрын шатаар 2-3 гişгүүр өгслөө. Сэрүүн асарт далайн ургамлаар хийсэн чирс дэвссэн шааха маань зөөлөн тул залуу бүсгүй шиг хөнгөн чимээгүй алхаж байв. Тэгэхээр альч цонхны хажуугаар өнгөрсөн өрөөнд байгаа хүн миний алхааг бараг сонсохгүй билээ. Дээр нэгэнт дурдсанчлан хаалга шиг том хоёр цонх нь нээлттэй зочдын өрөөрө дөхсөр бай. Тэндээс гэнэт нэг дуу гарч алхаага өөрийн ирэхгүй саатаагүй болч эхний цонхыг өнгөрөөдөл жаргалдаа умбах байсан юм. Тэрхүү зочдын өрөөний онгорхой цонхоор сонсцсон дуу бол Авророгийн дуу байла. Нэг хүнтэй ярилцаж байв. Хэн юм бол та? Бяцхан Клой юм уу? Эсвэл Клойгийн их үү? Нэг зарц шивгч юм болов уу? Би ч их тавин чагналаа. Тэнгэр минь. Эрэгтэй хүний дуу гарв. Хэн байж таарх? Скипио юу? Үгүй ээ. Скипио яавч биш. Эдлэнгийнхний нэг юм болвоод. Түлээч нь Жиул юу? Зарлаг баптист хүү юу? Нэгэр хүний дуу биш ээ. Цагаан арсны дуу байла. Харгалзагч юм болов уу? Тэгж бодмогц зүрх ёг хэв. Хардсандаа биш боловч хардах маягийн санаа төрв.
Авророг хардаж сэжиглэхээсээ илүүгээр ярилцаж буй этгээдэд зэв үхрв. Авроротой юм яриад хамт байлаа гэд хардах үндэс үгүй маа. За ичгүүргүй мө харгалзагч чи. Бяцхан Клоиг эргүүлж сэтгэнхэ болоо юу? Гайхах юм чалга. Тэнгэрт ийм саран авхаа байхад хэдэн од мичит ширтэн цагаа дими барах вэ? Мо мал чи. Сохор биш юм аа. Бас боломжийг алдсангүй. Зочдын өрөөнд хэдийд орхоо мэддэг юм байна. Чш. Чимээгүй. Би дахин чих тавив. Анхандаа илдэг зангаар зогссон юм. Нээлттэй цонхны өмнө гинэт очвол байшин доторх юм бүгд ил харагдах болно. Миний би хоолойгоо засах ч юм уу эсвэл чанга чанга гişгэлэн ирж буйгаа мэддэг химээн төр саатан зогслоо. Гэвч төтхөн энэ санаагаа орхивоо. Яраагийн чагнах хүсэл барьж дийлсэнгүй. Авроро ярьж байлаа. Би цонхналын чихэн аа. Дэндүү хол болоод юм уу эсвэл хэдэрхий намуухан ярих зөвхөн мөнгөн хонх жингэнэх мэт айлгуу сонстоод үгийг нь ялгаж үлч чадав. Өрөөний цаад мохорт байгаа юм шиг санагдва. Буйдан дээр сууж байж ч магадгүй. Тэгж бодхоос дотор бачимдан зүрхс шимширэх шиг болов. Тэгтэл ч Авроро дуугүй болов. Авророгийн ярианы утгыг ухаарах сэжүүр олох санаатай нөгөө хүний хариу хэлхийг үлээлээ. Тэр хүн зэгсэн өндөр дуугаар ярих тул надад сонсогдохоор ич. Чимээгүй. Чих тавин чагнаад нэг ч үг дуулж чадсангүй. Зөвхөн дуун сонсцсон бөгөөд дэндүү танилтуу байла. Сонсмогц. Могод хатгуулсан мэт хертхийн цочж билээ. Тэр бол Доминик Гаярачи. Таны сонсох сувг үг үлж байна. 24 дүгээр бүлэг өрсөлдөгч. Авроротой хамт чухам хэн байсныг мэдээд миний би хэрхсэнийг үгээр дүрслэн хэлэх үе бэрхээ. Ясал саа дайрах шиг болов. Бараг ухаан алдаад амгүй баримл лугаа адил хөдөлгөөнгүй хөшөж газарт хатагдсан мэт дороо зогтосон. Гаяр надад сонсохдох үйтс чанга ярилаач гэсэн бэ нэг ч үгийг нь ойлгохгүй болжээ. Гайхаж мэгдсэн дээ тэрхэн үед дүл ирсэн байна. Үүний өрд Балмад Ларкиныг хэмээн таамаглан зэвүүцэж байсан маань одоогийн жигшэлтэй харьцуулбал юу ч биш ач. Ларкин царайлаг сайхан залуу байлаа гэхэд бэ түүний өрсөлдөхөө сэмэхгүйсэн. Бэ Авророгийн сэтгэлийг эзэмдэж чадсандаа үл эргэлзэх хагаад Авророг захирах тэр харгалзагчд үгүй гэдгийг мэдж байна. Зөвхөн талбайд ажилдаг болон эдлэнгийн боолчуудыг захирдаг тэдний хил амар доромжлон ташуураар ороолгон занчих бүрэн эрх бүхий нэгэн билээ. Гэвч Авророг захирах эрхгүй гэдгийг нь би мэднэ. Ямар учиртай бөө мэд. Эрлиз бүсгүйг эдлэнгийн бусад болоос өөрөөр үздэг бөгөөд үүнд цайвар арьс гоо үзэсгэлэнгийн алинч бадгүй юм. Гоо үзэсгэлэн бол эмэгтэй бэрх амьдралыг ихээхэн хөнгөвчлөдөг нь үнэн боловч заримдаа бүрч гашуун хов тавлан бэлтгэдэг. Гэвч Авророотой өөр шалтгааны бол маасл их халамжтай харьцдаг болов уу хэмээн бэ тааварлаж байна. Залуу эцэгтэйхэн хамт хүмүүжиж адилхан эн тэнцүү боловсрал олж авсны дээр Южени түүнийг боол шивгчин гэхээсээ дүү шигээ үздэг юм. Авроро бол Юженигээс өөр хүнд үл захирагдана. Негрийн дэлбэгч Авророг яаж ч шадахгүй учраас элдв хууль бус зүйл үйлдэхвээ хэмээн түүнээс эмээх юм надад үгүй. Харин Гаярын дууг танаад надад тис ондоо юм бодогдон сэрт хийсэн юм. Гаяр бол гоо бүсгүйг төдийгүй. Эзэгтэйг нь гартаа оруулах бүрэн эрх мэдэлтэй юм. Южени авхад санаархдаг хэдий боловч Авророгийн дур булаам үзэсгэлэн хараад нүдэ анаад өнгөрөхгүй. Тэр адгийн бузар эрд бас дурлаж шохоорхох сэтгэл байж таархна. Үзэмжгүй муухай нь гоо үзэсгэлэнд тачаад нь татагддаг байна. Хэрцгий амт нь сайхныг шохоорхожээ. Бас эрэх цагаас өрхий тааруслан тун сэжигтэй. Авхаг судал ховхормогц хүрээд ирдэг. Явхаас өмнө ирээд үлдсэн юм болов уу? Өгөө байха. Скепи огт мэдээгүй байсан. Мэдсэн бол надад хэлмэрсэн. Намайг Гаярт дургүй, уулцхаас ч зэвүүцдгийг мань нэгэр андахгүй тул хэлхэл ёстой. Хулгайгаар ирснээс зайлахгүй. Хуйлч сүйх тэрэгний бараа тасартал ажиглаж байгаад хурлын зохны ганцаараа үлдсэн үеийг ашиглан чорн борооноор гихчээр эдлэнгийнхээ арын замаар сэм гитэж иржээ. Хэмэн ботлоо.
Үүнийг ухаан ойлгомогц Гаяр энд санаандгүй бас нэгэн санаа өвөрлөж ирсэн гэдэгт тэнэлцгээ болсон юм. Аврора гэж иржээ. Эргэлцэх юм алга. Анхны балмагдал өнгөрөхөд ухаан улам саруул сэрэг болоод санаа сэтгэл сэргэн засарч чих сонор болов. Онгорхой цанх руу боломжийн хэрээр ойртон төхөж чих тавин чагналаа. Энэ нь зүй бас явдал мөн боловч нэгэнт тийм увайгүй итгээдтэй хэрэг үүсгэвэл хүн альва эс журмыг алддаг бололт. Онцгой нөхцөлийн улмаас миний би баахан зохисгүй загнахад хүрчээ. Гэвч хайр сэтгэл давтсан залуу хардд зовхын ирэхэр тийхүү хүний яриа сэм сонссон гэдгийг ойлгож намайг бүү зэмлээрээ. Одоо би үг бүрийг алдахгүй сонсож байна. Дууга чангалв үгүй ээ. Нааша ойртсон л авт. Тэр хоёр цонхноос хэдхэн алхмын цаан зогсож байла. Энэ залуу тэгэт. Танаа эзэгтэйг эргүүлэх санаатай байна уу? Гэж Гаяр асуу. Доминик гуй, би яаж мэдэх билээ? Би иймэрхүү юм огт ажиглаагүй шүү. Тэр залуу их даруу, томоотой, авхаач бас тэгэж боддог. Хайр сэтгэлийн тухай ярьж байхыг нь би огт сонсоогүй. Аврора сүр салдах шиг болов. Гаяр занал хийсэн өнгөөр өгүүлрөө. Та гэх зүрхтэй бол тиймэрхүү үг Южиний авахад. Бас юу? Аврора чамд ч гэсэн зохойлгах юм бол би халуухан юм амсуу олно да. Дахиад эдний босхийг алах нь би. Мош шалтан тэнүүлч хараарай. Ай, Гаяр гуй. Тэгвэл авхайтан их гонсойно доо. Тэр хүн амийг нь аварсан гэдгийг мартаж болохгүй. Авхайтан их талархаж явдаг юм. Дандаа ярддаг. Эдвард ирхэм ирхэ болчихвол сэтгэлээр унана да. Их л гутран байхтай. Авророгийн чин сэтгэлийн гойж говьчсан өнг миний жихэнд хөгжин мэт яруу сонстно. Эдвард ирхэм ирхэ болчихвол өөрөө ч бас сэтгэлээр унана гэсэн санаа тодорхой байв. Гаяр бас тийм бод бололтой. Харин энэ нь түүнд шал өмнө нөлөөлжээ. Цухалдал, ёжлол хосолсон өнгөр. Өөр нэг хүн бас сэтгэлээр унаж магадгүй юу? Чи биш биз? Ха! Аа! Тийм байх нэ! Тийм үү? Чи хайртай юу? Гэж асуугаад илтэ дуурлаж учиргүй хардд зовсон до бактер. Хараал итмэр! Хэмээн шүд цун зөхөв. Аа, эрхмээ, та яаж ингэж хэлнэ вэ? Би хайртай гинү. Би нэг мо бол шүү дээ, ээч авас. Авророгийн хариулсан үг хэлсэн айс ёстой дотор гонсойлгов. Гэвч бяцхан зал бизээ хэмээн гордож байсан бөгөөд тэрхүү михийн дуртай уучлах болно. Харин Гаяр үүнд нь элт баярсан шинжтэй дуун дорхноо ялдам нялун болжээ. Аа, гоо үзэглэн Аврора минь. Од бол гинэ. Үгүй, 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 үгүй. Миний нүдэнд чи хатан ханаас өөрцгүй харагддаг шүү. Аврора минь. Бол гинэ. Энэ чихтэй үлдвэл болно. Чамайг чөлөөлж чадах эрх мэдэлтэй. Бас хүсэлтэй хүнийг чи мэдэн шүү дээ. Аврора минь. Доминик гуй. Ингэж битгий яриач те. Би ийм яриа нэгч сонсох дурггүй гэдгээ өрт хэлсэн. Одоо ч гэсэн хэлчихе. Цаашид ч сонсох хүсэл алга. Авророгийн төс тас хэлсэн энэ үг чих баясгава. Оо! Үгүй, үгүй, үгүй. Хөрхөн Аврора минь. Надад битгий урал. Надад хэцүү байна. Би чиний сайн сайхныг бодохгүй байж яаж чадах уу? Чи чөлөөтэй бол. Тэгээд энэ маягтай авахын боол байха болноо. Гэж Гаяр чин үннээсээ хариу өгүүлтэл хурлыз бүсгүй үгийг нь тас дайран дуулдч. Гаяр гуй, та манай авахатны тухай ингэж бүү яр. Та буруу ярьж байна. Авахат маягтай биш шүү дээ. Сонсвол юу гэх вэ? Хэмээсэнд Гаяр одоо Авророгийн үгийг таслан сүр далайлгсан давлуун дуугаар хашгиран үгүүлсэн. Өгсөн хойно! Ха! Сонсголто! Надад ямар хамаа байгаа юм! Надад баттай гэж бодно. Хүмүүс тэгж боддог юм л да. Бодчихлээ. Тэнийг атт.
нэг сайхан өдөр өөр учиртайг ойлгох биби. Намайг энд Южинетэй уулзах гэж л эрдэг гэж бодцгоодаг юм. Үнэн дээр штэ. Үгүй. Аврора минь. Хөрхөн Аврора минь. Би танаа авхаатай уулзах гэж эрдэг юм биш. Харин чамайг. Ганцхан чамайг. Хамаг зүрх сэтгэл ийм нь булаасан. Хайртай чинийхээ бараг харгал гэжээ. Хайраа. Доминикгүй би танд. Онгон хайртай Аврора минь. Надад хайртай гэд л хэлчих. Ганцхан өгшөөч. Аяа. Хилээчтэй. Тэгвэл чи боол биш болж. Эзэгтэй шигэ чөлөөтэй болно. Хөссөн бүхний эзэмшиж сайхан хувцсан үнтэй чулуу юм бүхэнтэй баян зоргоор амьдрын шүү дээ. Чи миний гэр орныг бүрэн захирч миний эхнэрийн ёсоор болж үзээ эрхэмээ болж үзэн. Таны энэ дормшлал надад сонсох хүсэл алга. Гэж Аврора үл гойвах эг дүүтсэн өнгөөр хэлл. Охаст! Юу гэсэн үг үү? Хөрхөн Аврора минь. Битгий явал даа. Намайг сонсолтоо. Үгүй эрхэмээ. Би авхаатанд хэлнэ шүү. Ганц үг. Ганцхан үг хэлий. Аврора минь. Ганц үнсүүлчих. Би сөгдөн гой. Шалан дээр төсхийтэл өвдөг сөхрөх. Дуу чимээ гарснаа. Эсэргүүцэн тэмцэлдэг сонсдож дараа нь Авророгийн цохолтон хашгарах дуулдва. Одоо хөдлөх цаг нэгэд болсон хэмээ сэтгэмэгц гурвхан хараагаад өрөөнд үсрэн орж хайраа илчлэн буй эрийн дэргэд хүрвээ. Тэгтэл тэр увайгүй эр үнэхээр сөхрөн суугаад бүсгүй бугайнаас зуурч ойртулах санаатай бие өөдөө татж байв. Харин Аврора хамаг хүчээ шавхан молтрох гэж тэмүүлэн зүтгэхэд улайрсан янагэр хевсэн дээгүр чаргуцалт нь чирэгдэж явах нь даанч хөгийн аж. Гаяр буруу харж байсан агаад миний би тисгэлгүй инээ талд нь тачхинтал хөхөрөхөд л намайг ирснийг сайн мэджээ. Гаяр бүсгүйг тавиад харан болсны дараач би инээдээ барьж чадахгүй байв. Үнэн дээч. Гаярын занал хийсэн хараал юм уу үгсийгч ялган сонсохооргүй. Дэндүү чанх хөхөрч билээ. Эрхмээ. Та ямар хэрэгээр энд ирэвэ? Гэж би асууж байна шүү. Хэмээн Гаяр бүрч уурлан хэлв. Ямар ч хэрэгээр ирсэнгүй эрхмээ. Үнэн дээр таних шиг хэрэгэрч ирээгүй юм шүү. Гэж би мөн л доогтой өгүүлв. Миний энэ ёж үг дайрн дээр нь давс хийсэн шиг болжээ. Эндээс эртхэн тонилбол үлзийтэй байх шүү. Хэмээн хөмсгөө хилэнтэй зангидан хашгирав. Хэнд үлзийтэй болох юм бэ? Гэж лавлсан да. Танд! Танд эрхмээ! Гэсэн хариу өгвө. Би Гаярын хал зөөдөөс нь харж зогсоод. Эрхмээ! Безэнсэн авхаан гэр орон Доминик Гаярын мэдлэлд байдаг гэж би одоо ол сонслоо. Тийм бол би энэ айлыг огт хүндэтгэхгүйсэн. Эрхмээ та энэ айлыг огт хүндэтгэхгүй байна. Та энэ охиныг энэ залуу авхааг доромжилж байна. Энэ хүн бол ийм цолтой дээд язгууртан авхаанараас дутахгүй шүү. Таны жудаггүй авирлсныг би нүдээр харж бачтай үгийг чихэр сонссон. Гаяр дав хийсэн боловч ганц ч үг ган хийсэнгүй. Та бол ёс төртөө эр хүний нэрийг хугалсан. Өөдгүй амтан учраас тантай эрүүл тулалдаан хийж бууга бузарлаад явах. Энэ гэрийн эзэн одоогор эзгүй байна. Та бид энд адил эрэхтэй хоёулаа цочин. Харин арав тоолохын дотор нүднээс талд орохгүй бол миний ташуурын амтыг үзэхгүй гэж хэл. Миний бие тэнхүү хэнэггүй шийдмэг өгүүлсэн тул Гаяр намайг үгэндээ эзэн болно гэдгийг ойлгожээ. Гагва! Халуухан юм амсах вэ? Манай орон тагнуул туршуул орогнуулдаг газар биш. Хэмээн Гаяр хүмхий зун занал хийлв. Зайлж үздэй эрхмээ. Гаяр Авророгийн зүг ширвэн зэвүүдсэн харц чулуудад. Хорли зүбөсгүйн сайхан чанарын үлгэр болсон. Танд ингэж их ясархаж маяглах хэрэггүй цаг. Ийм эрлэхэг өмгөөлөгч олдохгүй өдөр эрэндэ. Гэлээ. Дахиад үг дуугарвал гээд би ташуураа далаасан боловч
Гаяр ташуурын сур мөрөн дээр буухыг хүлээсэнгүй. Хаалгаар хусгийн гарч сэрүүн асраас буу. Үнэхээр зайлсан эсхийг нь лавтай мэдхээр хойноос нь гарлаа. Асрын үзүүрт очиж цэцэрлэгийн зүг гарав. Өргсөн шувууд жиргэн эсгэрэлтэх нь бутсууг дундуур хүн явж өнгөрснийг илтгэнэ. Би хашааны хаалга онгойлгох хүртэл ажиглаж зогсов. Төдөлгүй замаар яваа хүний толгой хашаа дээгүүр сүүдэх шиг болсонд харвал сая хөгөөч ирч баларсан этгээд мөн байлаа. Би зочдын өрөөнд эргэж ормогц. Тийм өөдгүй нэгэн этгээд хорвоогийн тоос хөдөлгөн явдгийг умартава. Таны сонсох сувг үг үлж байна. 25 дугаар бүлэг. Жаргалтай мөч. Хүнээс талархлын үг сонсох таата сайхан боловч амар хүний талархсан харц баярлсан үг төм дахин хүчтэй билээ. Бэ өрөөнд дэргэн орж сэтгэл зүрхэнд баяр хөөр бэлхэн дүр. Авроро тун намлаг хөөрхнөр талархаж баярлсан үг урсган намайг амаач ангааж гараач сунгаж амжаагүй байтал гоо бүсгүй маань өөдөөсгүй ирж өвдөг сүхрэн өнө. Надад үнэн голоосоо баярлж. Хөөрхөн Авроро минь бас ингэж их баярлахаар юу хийсэн бэлээ би? Миний оронд хинч байсан л тэгэн шүү дээ. Гэж хэлээд би гараас нь барьж бойдн руу аваачв. Эрхмэ, танд баярлавч барахгүй байна. Та энтхийн хүн биш болоод мэдхгүй байна. Ядарсан муу боолыг өмгөөлөх хүн цөөн шүү дээ. Энд их сайрхаж дөвөл гэдэг агуу баатарлаг сэтгэл бидэнд даанч хүртээлгүй байдаг юм. Бидний доод гаралтай шовдөр хүмүүсийг хүндэтгэж өмгөөлнө гэж үгүй. Аа, сайн санаат харин хүн таны ачийг хэрхэн хариулах билээ? Та надад хичнээн их тус хүргэвэ. Аврора, намайг харин хүн гэж бүү хэлэж. Бид хоёр ярилцах боломж бараг үгүй байсан нь үнэн боловч зэгсэн эртний танилуд тул хойшод ингэж нэрлэж хэрэггүй. Чи надтай ойр дотны хүн шиг ярилцаасаа гэж би хүсэх байна. Ойр дотны эрхмэ, би таныг ойлгосонгүй. Аврора намайг гайхан дүр литл ширтгэд томбор нүдэнд нь асууж шалгаасан харц тодорно. Тийм ээ, ойр дотны хүн шиг. Аврора, чи надаас ичэд зовхгүй, намайг найз ах шигэ бодож итгэж болно. Эрхмэ таныг дээд төрөлт боловсралтай цагаан арьстан эрхмэйг үү? Би тэнгэр минь би хэн билээ дээ? Нэг мө бол эрчүүд зөвхөн баллахын тулд дурладаг шивэгчин шүү дээ. Аа бурхан минь, надад яагаад ийм бэрх тавилан ногдоов вэ? Бурхан минь. Тэнхүү гутран цөхөрхт нь би зүрх орж дуалдан. Аврора, миний үгийг сонсооч тий. Найзынхаа үгийг чамайг гэлснэ төгтрөө. Авроро хоёр гараа нүүрнээсээ авч толгойгоо өндийлгөөд нулимс дүүрэн мэлтэлсэн нүдээрээ намайг асуусан байртай ширтлээ. Тэрхэн мөчөд миний толгойд олон бодол зурсхийн харван орсон нь үгээр үгүүлбэл хоёулахнаа хэр удах билээ? Гэнэт хүн ороод ирж болно шүү дээ. Ийм сайхан боломж дахиад гарахгүй биз. Дэми бала юм ярьж цаг гарцдаад юу хийн? Эрсэн хэрэгэ төс тас шууд хэлэх хэрэгтэй гэсэн бодол билээ. Аврора, чи бид хоёр анх удаа л хоёулахнаа очирч байна. Бэн мөчийг эгээрэн хүлээж байсан юм. Ганцхан чамд хэлэх нэг үг надад байна. Ганцхан надад юу юм бэ эрхмэ? Аврора, би чамд хайртай. Надад хайртай? Эрхмэ, ийм байж болохгүй. Болохоор барахгүй. Үнэн юм шүү, Аврора. Чамайг анхаарсан мөчөөс эхлэн чамд дурлсан. Бараг түүнээс өмнө гэсэн ч болно. Яагаад гэвэл ухаан орсоор чамайг харахаас өмнө чи зүрх сэтгэлийг минь нэгэнт булаасан байлаа. Чамайг анхаармагц чин ариун хайраар мөрөөдөх бол. Харин төрүүчийн өөдгүй амтны булаа шохоорхлоос шал өмнөө хайр юм шүү. Аврора, чи миний өдрийн бодол шөнийн зүуд болж. Би гагцгүй чамайг бодон энэ бодол хамаг ухаан санаа зүрх сэтгэлийг эзэмдэв. Одоо намайг хайр сэтгэлийнхээ тухай ийм нам тайван ярьж байгаа болохоор миний хайрыг бас ийм хүйтэн юм гэж бүү бодоорой. Аргагүй ирэхэнд л ингэж байна шүү дээ. Би уулс өөртөө эрх зүүлэн бодож санаа шулуулаад зориуд чамтай уулзах гэж орж ирсэн. Тэгээд л сэтгэлээ илчилсэн юм. Би чамд хайртай гэдгээ нэгэнт хэлсэн.
дахиад л хэлье. Би чамайг хамаг голт зүрх чэн сэтгэлээсээ хайрлаж байна. Надад хайртай гинэ. Яанда хөөрхи. Тэнхүү дуу алдаад сүүлчийн өгүүлбэр нь нэг л жигтэй байсан тул өрийн ирэхгүй үгээ тасалж бил. Өөрийгөө биш, өөр нэг хүнийг өрөвдсөн мэт уулаг алдах шиг санагдав. Би хэсэг дуугүй байснаа. Аврора, би бодож сонсон бүхнээ чамд элен талангуй хэл. Чи бас нууж хаалгүй үннээ хэлээч дээ. Надад хайртай юу? Гэж асуул. Нилээд гордлох төрөөгүйсэн бол би их л догдолж асуух байсан биз. Бид хоёр бойдон дээр зэрэгцэн ойрхон суцгаж байв. Намайг асууж хараахан дуусаагүй байтал Авророгийн зөөлөн хуруу миний гарт хүрч ялдамхан атгаад авбаа. Харин асууж дууснаахой миний цэжиг толгоогоор түшин намайг налаад. Бич бас анх хараад л хэмээн ингүүнээр бовтнаж билээ. Би Авророг хоёр гараараа тэмрэн аваад хоёулаа нэг ч үг дуугаралгүй хэсэгсв. Чин ариун хайрыг үг хэлгүйгээр хамгийн сайн ойлголцдгоо. Хоёр бие ширтэн гараа атгалцаж халуу дүүгсэн уруулаар шуналтаая үнсэлцэн хайраа илтгэхэд үг хэлний хэрэг юу? Бид хоёр баярлсандаа үй үй дуалдан дэндүү их жаргалтай автаад үг ярилцахч сөхөөгүй байв. Бид хоёр ам хамхин суувч хос зүрх минь ярилцаж байлаа. Хайр сэтгэл дунбан бүхнийг омортон жаргалдаа сохрон мансурах газарч биш, цагч биш байсан учир миний би хаширлан болгоомжилж төтхөн сэхэ авсан юм. Дөнгөж соёолон буй жаргалаа баттахын тулд өөр өчнөөн зүйл ярилцаж олон төлөвлөгөө хилэлцэх хэрэгтэй байв. Бид хоёрын хооронд ёроолгүй гүн хар нүх хിവэр үлдхийг хоёул ойлгож байв. Жаргалынхаа өргөлд хүрэхин тулд элдв саад бэрхшээлтэй яггүй зам туулах хэрэг гарна гэдгийг ч хоёулаа ойлгож байв. Одоо энхэн зур жаргалтай байлач гэсэн бид хоёрын ирээдүй учир битүүлэг аюул занал дүүрэн байна. Ийм гашуун бодол миний хормхон зургийн сайхан мөрөөдлийг арчин зайлуулва. Аврора миний хайр сэтгэлээс эмээхэ болж. Тэр бүхэл намайг мэхэлж байна уу хэмээ сэрдсэн ч үгүй. Эхнэрээ болгох санаатай гэхэд минь эргэлцсэнгүй. Хайр, талархал, хамаг тэнглэцэг сарнаж бид хоёр одоо илэн далангүй чэн сэтгэлээсээ хүүрнэсэн. Өдий төдий жил үерхсэн найз нөхөд ч тийхүү бэбидээ итгэн сэтгэлээ уудалдаггүй бизээ. Гэвч бид хоёр яаруу сандруу хэдэн үг солив. Бидний яриа хэдийд ч тасалдаж болзошгүй. Хожим хоёулахнаа уулзаж чадахгүй ч байж магадгүй гэдгийг ойлгож байв. Тун товчхон ярилцах хэрэгтэй байл. Хэд хоногоос нилээд мөнгө авна. Зорилгоо биелүүлж дөнгөхөд дөрөө мөнгө ирнэ байх хэмээн учир байдлаа тайлбарлав. Ямар зориг? Сэтгэлд бүсгүйгээ худалдаж авах. Тэгсэн хойно гэрлээдэл гүйцээ Аврора минь. Гэж нэмж хэлв. Ай зайлвал би чөлөөлөгдлөч гэсэн энд гэрлэж болохгүй. Болоос чөлөөлсөн хонч биднийг мөрдөж мөшигдөг бузар хуйл энд ноёрхдгийг та мэдэхгүй гэж юу? Химээн Аврора сүрс алдан өгүүллээ. Би толгой сэгсрв. Аврора зөвөрт бодолтой илтэж шаналн цааш өгүүлрв. Та Африк цустай гэж ам тангараг өгөхгүй л юм бол бид хоёр гэрлэж чадахгүй. Христосийн мөргөлтэй газар ийм хууль байдаг гэж бодоод үзэлтэй. Гэв. Миний би Авророгийн сэтгэлийг засах санаатай. Аврора, ийм юм битгий бодоо. Тэгэж батлахад хэцүү юм алга. Би таны үснээс энэ алтан зүг аваад, гарын тань энэ сайхан хөх судсыг ханаж, таны цусыг уугаад ам тангараг өгнө. Гэлээ. Хурлын зохин инээмсэглсэн боловч харцсанд нь төдхөн дахиад л уйгүй нэг тодров. Онгон хайртай Аврора минь, ийм бодлоо үлдэнхөө. Энд заавал гэрлэх хэрэг юу билээ? Өөр тишээ явцгаана. Лузиана шиг сайхан нутаг ураг холбох ёслол үйлдэх хутагт Габриэлийн сүм шиг сүм хаа мондохгүй. Англи Франц гээд хаашаач явж болно шүү дээ. Та сэтгэлээ зовоож бүүх өнөхөр. Би үүнээс болж гунаагүй юм аа. Тэгвэл юу вэ амраг минь? Ай, бодхоос л айх юм. Юунаас тэрвээ хилээч тээ. Таны санаа талаар өнгөрч. Аврора хилэлдэ. Миний эцэн болж намайг худалдаж авч чадахгүй биз. Тэн өгүүлээд хөөрхи охин өөрийнхөө байдлаас ичсэн мэт толгоо унжээ л гов. Нүднээс нь халуун нөлмс бөмбөрөн унжээ. Та яагаад айж байгаа юм бэ? Гэж би шалгав. Өөр хүмүүс намайг авах санаатай.
Таны хэлснээс ч илүү их өнөгч байсан. Гэхдээ бүтээгүй. Цүм сансандаа хүрээгүй. Тэгэхэд би хичнээн их баярладаг байв та. Харин одоо. Одоо шал өмнөө огт өөр байна. Бэ илүү ихийг хамаг хөрөнгө мөнгө өгнө. Лав хангалттай хүрэлцэн. Урд нь Гаяр митийн амтд өөдгүй санаа өвөрлөж таныг авах гэж байсан. Үүнийгч байзансан авха ойлгосон учраас дур гүйцдэг байжээ. Дэмээ үнэн. Гэхдээ танд ч бас зөвшөөрөхгүй дээ. Яанда ээ чавас. Үгүй. Би байзансан авхад бүх учраа тайлж чин ариун санаа өвөрлөж байгаагаа хэлнэ. Зөвшөөрөж гэж гуйж говшина. Нэг их татгалцахгүй л болов уу. Надад үнэхээр баярлаж явдаг л бол. Гэтэл Авроро миний үгийг таслан дуу алдчих. Аа эрхэмэ. Танд их баярлаж явдаг. Хичнээн талархдгийг нь та яахан мэдэх билээ? Гэвч хизээч яасан ч зөвшөөрөхгүй. Та бүх үчрийг арай мэдэхгүй байна. Ээ чавас. Хэмээн гаслан өглөө. Тэгснээ нүдэнд нь дахиад л нөлмс мэлбэрэн. Гоо бүсгүй маань буудан дээр тонгоход гоёмсог буржгар ус нь ханаран бууж царайг нь халахлав. Миний би Авророгийн хэлсэн үгэнд балмагдан гайхаад учрыг лавлахыг завдтал тэргний дугуй тарчигнах дуу чигтэлсвэ. Би ухасхийн босож онгорхой цонхонд хүрээд амтад жүржийн төглийн дээгүүр харвас байзансан авхайн дэлбэгчийн толгой үзэгдлээ. Сүэгтэр хашааны хаалганд дөхөн айсвэ. Миний би дэндүү их сэтгэл хөөрч догдолсон тул байзансан авхайтай нүүр учрах зүрх дутаж Авророотой хамхум салах ёс хийгээд байшингаас гүйхээрэ гарав. Гарсан хойно гол замаар явбал авхайтай улаан халц тулчгаж болзошгүй аюултайг ухаарва. Адууны жүчээний зүг одсон нарийн жим, зүчээнээс ойруу орсон зам байдгийг би сандах билээ. Түүгээр Бринжерс руу тойруу замаар очиж болно. Сэрүүн асраас буугаад нөгөө нарийн жимээр шууд адууны зүчээ чигээ алхлаа.